өвөр хангай 10 хээр сум дараг сум хоёрын хувьд бол иргэдийн хурлууд нь хуралдаад зөвшөөрөөд зөвшөлцөөд ингээд багуудаас нэг жаахан жаахан газар аваад нийтээ нэг 700 га хэмжээний л газар байгаа гэж ингэж ярьж байгаа. За мөн баян үлгийн бугат хоёрын хувьд ч гэсэн ялгаа байхгүй. Ингээд газар асуудлаа газар дээрээ шийдэд юммар. А ер нь бол манай малчид энэ хэсэг газар тул олон жил манайх хэдэн үеэр мал жирсэн өвлж авчааны газар байсан гэж. Гэтэл нөгөөх нь өөр аймгийн өөр сумын нутаг болчоод байдаг. За ингээд одоо эсвэл шилжиж ир, эсвэл одоо өвлжөөгөө буулгаад аваад яв гэдэг. Ийм асуудал бол газар сайгүй байгаа маа. Тэгээ бид цаашдаа бол энэ бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал гэдэг юм уу, хойноосоо урагшаага ингээд анх үндсэн хуулийг оруулахад бол хошуу гэдэг ийм зүйл оруулж ирсэн. Хошуу багаас бүрднэ гэж. За гэтэл бол сум хуучин одоо юугаараа сумаараа явъя гэдэг одоо 1991 онд одоо өвөл энийг шийдээд 92 оны онд бол үндсэн хууль маань батлагдсан байна. Зүүнээс хойш бол хамгийн хүндрэлтэй юм юу болсон гэхээр нийслэл хотын хилийн засгийн асуудал биш. Барьцсан гачуурт хоёрыг яах вэ сахуулаад тэгээ баян чанд ман аргалан сэргэлэн эрдэнэ гэж сумуудынхантай бол Төв аймгийн эндгэр сумуудтай бол маш их яриа хэлцээ болсон. Тэр үед бол хотын газар зохион байгуулалтын албаны дарга наран засралт гишүү байсан. Тухайн үед. За биднүүсийн хооронд байгаад би өөр аймгаас сонгогдсон одоо нийслэлтэй хамаагүй хүмүүсийг ажлын гисгэ ахлагчаар нь тавьж яагаад Оват мөнх даргаыг ингээ Гүндэнбал энтрийг тавьж яагаад ингээ орсон. Тэгжээж энэ одоогийн нийслэлийн хилийн зэс ямар ч байсан нэг удаа бол тогтсон. Гэхдээ л маргаантай үлдсэн. Үндсэн хуулийн зэцээр орсон. Тэрэлжийг одоо налайхад өглөө энтергээ тэгээд намайг зэцэд өгсөл дөө. Гэх мэтлэнгээр маш их юм болж ийж энэ Улаанбаатар хотын хилийн зэс тогтсон юм аа. За одоо бас л ялгаагүй ингээл бас тэрнээс хойш 30 жил өнгөрлөө энэ асуудал бол байсаар л байна. Тэгэхээр 1971 оны одоо ардын хурлын тэргүүлэгчдийнхээ зарилгаар тогтоогдсон тэр зас эсэрээ явж байгаа. Энийг цаашдаа болов шүү дээ. Ядахтаа засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжүүдийн томруулах асуудлыг ярьж чадахгүй маа гэхэд хилийн зэсийн асуудал, аймгийн төвүүдийн хилийн зэсийн асуудлуудыг бол бас одоо манай засгийн газар судалж оруулж ирэх шаардлага байна гэж ингэж үзэж байна. За дээр нь бэлчээрийг бол одоо өмчлөөгүй шүү дээ. Тийм учраас бэлчээр нийтих байгаа тохиолдолд Монгол улсын иргэд бол одоо нүүд суух асуудал бол байгаас аргагүй. Тэрнээс тэр аймаг энэ сум гэдгээд бэлчээрийг үрд үнтэй ашиглах асуудал байна. Тэрийгээ бол одоо зохион байгуулалт хийж болно. Гэтэл ойд хээрийн нөхцөл нэг өөр байна. Хангай бүс. Тал хээрийн бүс нэг онцлог байна. Говийн бүс нэг онцлог байна. Ингээд ирэхээр бол нэг одоо завгураар юмыг шийдэж болохгүй байгаа нь бол харагдаад байгаа маа. Тэр овг удмаараа өмчлөөд ирсэн тэр том амаа бол нэг хэдэн айл эзэмшчихэд байгаа юм. Тэгэхээр энэ л биднес байна. Бэлчээрийн хуулийг гаргах ёстой гэдэг байна. А тал хээрийн бүсэд амьдарч байгаагууд нь бол гаргаж болохгүй гэдэг байна. Тэгэхээр энэ бэлчээртэй бас их холбогдож байна. Тийм учраас сая энэ бүхэнд бидний бүхэнд алсын хараа 2050 гэдэг энэ том зузаан судалгааны номыг бол одоо өгсөн байна. Энийн дээр гэхэд бид алстай ер нь энэ цус ойртолтой ос сэргийлэх, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг томруулах, ажлын байр бий болгох, нүүдлийнхээ мал аж ахуйг одоо цогцтой хэмжээнд авч явах, эрсдлээс хамгаалах, бусад одоо олон төрлийн юмыг цогцлбороор нь харж авч үзэх асуудал зайлшгүй байгаа учраас засгийн газар энэ талаар реформ хийх шаардлага байгаа гэдгийг бол хэлье. Тэгээ энэ асуудлыг бол хилэлцхийн бол дэмжиа. Тэгээ ажлын гисэг гараад ажиллах байхаа гэж бодож байна.